үүссэн. За тэгээд баатрууд мандалэгчд байлаа, байлаач гэсэн арт түмэн нэгдэж чадахгүй бол төвсгөл гарч чадахгүй. Тийм учраас арт түмэн буюу жирийн иргэд хоорондоо нэгдэж зоригтой байх нь илүү чухал юм байна гэдэг юм дээр харуулж ий гэж би ойлгосон. За тэгээд өөр өөр өнгө аястай ааш аранштай тусдаа дөрүүдийг хооронд нь холбоод нэг зорилгын дор дэмждэг. Эцсийн зорилготой бүрээд энэ цагта зологж байгаа талаар өгүүлсэн энэ ширээс ягцлуур нь хөгжмийн зохиолчийн одоо тархиач хилээж, оюунаач хилээж бүтээсэн агуу бүтээлүүдийнх нь нэг юм аа. Тэгээд Монголын зөврийн хэмжээд өндөр ач холбогдолтой юм бүтээл мөнөөс өмнө юм аа гэж үзсэн. За тэгээд энэхүү дөрийг судалснараа эх орны түүхийн нэгэн хэсгтээ би өөрөө танилцсан. За бас агуу хөгжмийн зохиолчийн бүтээлтэй танилцсан. За үүнээс асуу сэтгэл зүрх маань урлагийн мэдрэмжээр илүү хөглөгдсөн юм. Ийм сайхан бичвэрийн ажил болсон. За баярлалаа. Сүүлдээ жоо үнэндээ хэлбэр бол юм уу? Энэ сайх өөрөө бүгэн тасчих. Энэ сайх ажил болсон. Дуудача бахуудын бүгсгэнг ойлгон баяж урлын бичвэрийн ажил дээр гурвантай ажилласан. Энэхүү бичвэрийн ажил нь болсон шарын ширээг дүүрийн тухай. Цаашлбал энэхүү дүүрийн дөрүүдийн онцлог драматургийн асуудлыг судлах зорилго хэлсэн байгаа. Баяр зөвлөлийн судалгааны ажлын зөвлөлд өрхийн тулд дээрх дүүрийн дөрүүдийг судалж дүүрийн драматургийн асуудлыг бүхэлд нь авч үзхийг хичээсэн байгаа юм. Манай факультетийн залуугч оюун дээр тухайн үед уншсандаагийн үнэн дүүрийг авч судалж үзсэн бол бүхэлд нь авч үзсэн бол хоёрдугаар маяг жаргал хөгжмийн зохиол болсон шарын ширээх яг дүүрийг дөрүүд ба дөрүүдийг дарамтлагтай холбон судлах зорилго тавьж ажиллаад энэхүү зорилгодоо хүрсэн гэж үзэж байна. Өмнөх он жилүүдийн бичвэрийн ажилд тэр бүр байгаад байдаггүй дөрийн дарамтлаг түүний хөдөлгч хүч болох гол дөрүүдийн тухай судалгаа хийснээр энэхүү бичвэрийн ажил бусдаас ялгаж онцлогтой мөн шинэлэг гэж хэлж болохоор байна. Оюутан Батчаг Баяр Зарангийн хийсэн энэхүү судалгаа нь эргээд өөрийнх нь болох уур чадвар бүтээл сэтгэлгээнд ихэг ажил бүрдэлтэй бүтээл болсон гэж үзэж байна. Энэхүү бичвэрийн ажлын үр дүнг нааштайгаар дэмжихийг дахин бизнесийн гишүүдээс хүсэж байна. Оюутан бид аялч аралын бичвэрийн ажилд оршил ажлын оршил үндсэн хоёр бүлэг дөрвөн дөрвөнөрт намгүй хасаа зэрэгс бол үлджээ. Нэгдүгээр бүлэгтээ тулсан шарны дөрвөн уран бүтээлийн талаар зөвсөн байна. Хоёрдугаар бүлэг шивээхи актуурын дөрвөтийн онцлогийн тухай зөвсөлтэй дөрвийн гол дөрвөл болохрааш оног хоёрын дотоод мөн чанар сэтгэл хөдлөл тухайн нэг болж байгаа үйл явдал хандаж байгаа хандлыг нотын жишээн дээр өөрийн зүгээс тайлбар хийснээр цаашийнхан зүйлээ гэвч анхаарах зүйлүүд байна. Нэгдүгээр бүлэгтээ лавсан шарын цөөхөд болон найрах дууны оруулсан хорин нэмрийн тухай өгүүлэг өгүүл байж дууны уран бүтээлүүд болох маамун ашиг бутан зээл усны тунгалаг тамир дууны тухай өгүүлсэн байна. Хоёр шивээх яв дүүрэн онцлогийн тухай үзэхдээ дан үндэг дүгнэлт өгсөн байгаа нь ойлгомжгүй байна. Гурав дүгнэлт хэд томцсон байна. Оюутан бэ баяр жаргалын бичвэрийн аж бакалаврын төвшний шаардлагыг хамсан аж болсон байна гэж үзэж шүүмжлэгч багийн багшийн зүгээс 85% үнэтэй байна. Шивээх яг дүүрдээ цахаан хоолог дээр хэрэгтэй тий. Одоо энэ талаар бол дарамтлаг юм байна. Яагаад энэ дараа шууд камер болсон? Өөрийнхөө цахаан хоолог энэ дээр яагаад дарамтлаг юм бэ? Үйл явдлыг олж байгаа бол рааш онцлох хоёр илүү өөр барайж байгаа юм гэж би харсан. Гэрэл болохоор гол төрөлүүдийг тосцож байна. Монгол бичсэн. Багшин. Багшин.
буруу үчирээ. За, тусгаа гараа. Ахийн үлээ их харагдаж байна. Дараагийн ойлгон баяр сайхан гэж өөрөө бодож байна.